Дорногов аймгийн иргэдийн хувьд ардын бүгдэр ямар үзэл бодол туух хоолойг илэрхийлж байна вэ гэдэг нь мэдээллийг Дорногов аймагт ажиллаж байгаа Монголын медиа корпорацийн одоо сурвалжлах гүрэн ажлын хэсэг бол хүргэж байгаа. За өнөөдөр ямар мэдээлэлтэй байна вэ гэхээр Дорногов аймагт ямар бүтээн байгуулалтууд хийгдэж байгаа юм. За мөн дээрэс нь одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийн дэмжих хүрээнд бас ямар ажлууд хийгдэж байна вэ гэдэг дээр Дорноговчууд ямар мэдээллийг өгснийг үзүүлэх юм. Нэгдүгээрт. Аха. Тэгэхээр ер нь манай сэтгүүлчдийн мэдээлж байгаагаар ер нь таатай мэдээлэлтэй байна гэж хэлж болох байх тийм ээ. Аймгийн хувьд сайншилт хотын бүтээн байгуулалт замын асуудлыг одоо сайнэр шийдвэрлэсэн хөрөнгө оруулалтыг одоо амжилттайгаар хийж байна. Ажилд одоо урагшилж байна гэдэг ийм мэдээлэл өгч байна. Дорногов аймагт 1000 айлын орон сууц барих гэж за ерөнхийдөө дэд үтцийн асуудлуудыг шийдчихсэн байгаа юм байна. Өнгөрсөн хугацаанд 8.4 мегаваттын хүчин чадалтай дулааны цахилгаан станцыг бол ашиглалтанд оруулад байгаа юм байна. Замун бас замын одоо ажлыг бол хийж дуусгасан. За одоо 1000 айлын орон сууцны ажлыг эхлүүлэхэд бэлэн болсон гэсэн ийм мэдээлэл байна. За хоёрдугаар гэвэл жижиг дунд бизнес эрхлэгчдийн дэмжих хүрээнд бол ерөнхийдөө 28 тэрбум төгрөгийг орон нутгийн төсөвт суулгаж өгсөн юм байна. 2016 онд. Тэгэхээр энэ 28 тэрбум төгрөгөөр жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийн чухам яаж дэмжих гэж байгаа юм бэ гэдэг талаар манай сурвалжлах хэсэг тодруулсан байна л да. Энэ хүү нэвтрүүлгээг үзэгч та бүхэн дээ хүргэж байна. Зөвдөж та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Дорногов аймгийн хувьд бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас чамгийн олон бүтээн байгуулалтын ажлуудыг одоо бас хийж хэрэгжүүлсэн байна. За энэ дундаа бол нийгмийн шинж чанартай одоо энэ дэд үтцийн ажлуудыг ялангуяа энэ сургууль цэцэрлэг барих энэ одоо чиглэлд бол бас онцгой анхаарсан одоо сургуулийн өмнөх насны одоо хүүхдүүдийн одоо цэцэрлэгт хамрагдах байдал бол 90% гэдэг энэ мэдээлэл бол өгч байгаа. За мөн одоо тэр дундаа аймгийн хэмжээнд одоо энэ инженерийн шугам шүлжээний ажлыг бас тодорхой хэмжээнд өргөтгөх шинжлэх ухааны ажлыг бол хийсэн байгаа. За мөн одоо энэ дундаа хамгийн онцгой шилжих нэг зүйл бол сайншинт гэсэн энэ шин одоо сүршлийн бүсийг бол одоо дахин төлөлт хийж ингэж одоо барьж байгуулахар болсон. За эхний ээлжинд бол бас дэд бүтцийн ажлаа шийдчихсэн байна. Тэгэхээр танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Манай ардын үг аян болвол ингээд Дорногов аймгаас амжсан амжилттай хэрэгжээд явж байна. Тэгэхээр бид хүн бас өнөөдрийнхөө нэвтрүүлэгтээ Дорногов аймагт ер нь хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлуудын талаар бас онцолж байгаа юм. Тэгээд бас өнгөрсөн хугацаанд ер нь танай аймаг орон нутгийн хэмжээнд ямар ямар бүтээн байгуулалтын томоохон ажлууд бас хийгдсэн бол энэ талаар бас та үзэгчтэй танилцуулъя. За баярлалаа. Та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Манай Дорногов аймагт энэ хүү ардын үг энийхээ анхны дугааруудыг ингээд бэлтгэж байгаа бид хүн баяртай байна. За түр бас өөрөө бас хэллээ. Одоо манай энэ Дорногов аймгийн сайн шинж цумын төв одоо хүн ам бол одоо 23,000 хүн ам амьдарч байна. 7,000 гаруй өрх байж байгаа. За энэ хүү амын өсөлт бол сүүлийн жилүүдэд бол бас нэлээд өсөн нэмэгдэх байна. Одоо манай аймаг бусад аймагуудыг хөтлөх юм бол дэд үт саагдсан засмал замтай, төмөр замтай мөн бас дээрээс нь аялал жуулчлалын бас их томоохон төв болж бас өргөжж байна. За энэтэй холбоотойгоор яг хөхтэй одоо суурьшлийн шинэ өсөлт бол одоо зайлшгүй тулгарч байгаа. За энэтэй холбоотойгоор 13 оноос эхлэн саншинт 2 эртээ энэ шинэ суурьшлийн бүсийг одоо бид бүхний зогсож байгаа зараас энэ баруун зүгт одоо 11 га газар хамруулсан юм шинэ суурьшлийн бүсийг одоо бий болгоо хар төлөвлөлөө зур төсөл юм гарчихсан байж байна. За энэ хүү бүсэд маань бол одоо сумын тамгын газрын тий байр, эмнэлэг, сургууль, цэцэрлэг гэдэг иймэрхүү нийгмийн шин чанартай бүх үйлчлэгнүүд нэг доор төвлөрсөн. За дээрэс нь одоо энэ бүсэд маань 1300 гаруй өрхийн одоо газар олгогдсон явж байгаа. За дээрэс нь одоо энэ хүү шин суурьшлийн бүсийг бид хүм одоо энэ төлөвлөлтөн дээр бол одоо бас нэлээд анхаарад Азийн хөгжлийн банкны одоо бусдгүй эрдэмтлэгдэхгүй нөхцөлтэйгээр 7.9 сая долларын энэ хөтөлбөрийг одоо манай аймаг баанаас хэрэгжүүлсэн байж байгаа. Энтэй холбоотойгоор энэ 8.7 мегаваттын дулааны станцыг бол одоо барьж байгуулсан. Энэ бол одоо энэ хавьд орчинд одоо шинэ барилгачлалт одоо явхад бол одоо шууд гээ дулаан хангахад бэлэн болчихсон. Ингээ явж байна. За мөн хажуухан талд нь одоо бид хүн төрийн орон сууцны корпорацтаас 0.6 га газрыг өгч гисэн.
энэ одоо барилга байгуулалт ярахад одоо бэлэн. За ингээд дэд үтсэн хүрээд ирчихсэн. За та бүхний бидний зогсож байгаа зам байна. Энэ бол одоо ингээд 4.5 км хурдтай. Энэ хөө замыг бас 2 км-ийн бол одоо туссан газ бас тэ төслөөс бас санхүүжүүлсэн байж. За дээрэс нь одоо энэ өндөр хүчлийн асуудлыг бол цахилгааны асуудлыг бид хэн бол иж хүрнээр нь шийдсэн байж. Одоо энэ айл ирээл буухад одоо ингээд зам нь байж байна. Тэ мэ? Таг нь байж байна. Шууд барихад бэлэн байж байна. За барилга зүйл байгуулагыг бол одоо ингээд дулааных нь тэ станц нь бий болчихсон. Ингээд ерөнхийдөө бол хүн одоо амьдрах шууд одоо ингээд амьдрах эсвэл барилга байгуулагыг шууд барих энэ нөхцөл бол одоо бүрэн бүрдчихсэн. Мөн аймгийн хэмжээнд хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлуудын нэг нь орон сууцчлах. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 900 гаруй айлын орон сууцыг барьж ашиглалтанд оруулаад байгаа юм байна. За Дорногов аймгийн хэмжээнд бүтээн байгуулалтын чиглэлээр бол онцолж байгаа нэг томоохон одоо санаачлах ажил бол аймгийн удирдлагын зүгээс одоо яг энэ Дорногов аймгийн хэмжээнд одоо барилгын үйл ажиллагаа явуулдаг компаниудаа нэгдсэн нэг юм консорциум болгоод бүтцөхөн байгуулалтанд оруулчихсан байгаа юм байна. За энэхүү одоо консорциум болсноор маш олон давуу тал өн. Өөрөөр хэлбэл за өмнө нь одоо улсаас болон орон нутгаас зарласан аливаа энэ барилга угсралтын чиглэлийн тендерийг бол яг энэ орон нутгийн компаниуд бол төдийлөн авч чаддгүй байсан. За тэгвэл ингээд нэгдсэн консорциумд 3 компани нэгдэж ороод ингэснээр бол хүн хөрч болоо техник хэрэгслийн хувьд бол маш юм хүчин чадлаа нэмэгдүүлэх юм нөөц бололцоо бол бий болчихж байгаа юм. За ингээд ирэхлээр бол үндсэндээ орон нутгата жишээ нь ингээд маш олон юм орон сууцны барилгыг бол барьж явах жишээтэй. За одоо энэ миний ард харагдаж байгаа энэ хороол бол хотхон бол үндсэндээ 100 гаруй айлын орон сууц байна. За Улаанбаатар хотод баригдсан барилгуудаас бол чанарын хувьд бол за гадна талаас харахад гисэн ялгадаад ах юм ялгаа бол үндсэндээ байхгүй. Хамгийн гол нь ингээд 3 компани хилээд нэг консорциум болж ажилласнараа үнийн хувьд бол маш хямд байгаа юм байна. Анх 2011 онд бол метр квадратын 400 сая төгрөөр өгчээсэн байна. За одоо бол яг мэдээж барилгын материалын үн ханш бас жоохон өссөнтэй холбогдуулаад нэг 900 орчим мянган төгрөгийн тухай жишээ Дорногов аймгийн төв сайн шинт хотод бол орон сууцны метр квадратын үн бол 900 орчим мянган төгрөгтэй байгаа юм байна. За энэ мэт одоо бас сайн жишээг за цаашаа одоо юу гэдгийг орон нутгийн удирдлагын зүгээс бас хийж хэрэгжүүлэх за энэ хувийн хвшлээ бол бодлогоор ингэж дэмжсэний үр дүн бол өнөөдөр ингээд бод төр ажил хэрэг болчихсон байна. Ер нь бид ингээд нэг санхүүгийн хөвд эдийн засгийн хөвд биш зөвхөн хүн хөвд зохион байгуулалтын хөвд нэгдэе гэсэн ийм шийдэлд хүрээд тэгээ барилгын дорны барилга гэсэн консорциум байгуулж 3 компани ихэд орсон. Тэгээ бид энийхэн дагуу аймаг дараатар орж одоо бид ийм зохион байгуулалтанд орлоо гэсэн та ярьслах хийс. Тэгээ бидний анхны одоо энэ нарлах шинт хороолын орон сууцны газрыг усаас одоо үнгүй өгсөн. За тэгтээ мөн одоо дээрэс нь инженерийн шүүмжилжийг бол улсын орон нутгийн хөрөнгө улсын хөрөнгөөс хийж өгөө. Та нар орон сууц байр хамгийн гол нь чанартай үн хямдтай орон сууцаар иргэдэг хангах гэсэн ийм л хоёр талдаа хариуцлага үйлс ийм гэрээ хийгээд тэгээ бид анхны орон сууц юм гэсэн зөв 2011 онд эхэлсэн. Тэр жилд юм даа 72 айлын орон сууц ашиглалтанд өгсөн. 1 метр квадратын 440 сая төгрөгөөр барьж ашиглалтанд оруулсан. Тэгээ энэ бол хүмүүс иргэдүүл нэлээд одоо халуун дотор хүлээж авсан ийм хямдхан орон сууц. Тэгээ орон нутгийн компаниуд барьж байгаа. Дорногийн бас хүмүүс барьлагчдаас ихэ зэм хийгээд бүтээгээд болдго юм байна гэдэг ийм одоо ойлголт бол хүм болгоно бий болсон. Тэгээ энэс хойш би цаашаа үргэлжлүүлээд одоо өнөөдөр хүртэл орон сууцч байна. Нийтдээ бол одоо нэг 4-5 жил төл би одоо энэ 3 компани бол 600 айлын орон сууц байсан байх юм. Цаашдаа бол миний одоо бодож байгаа бодол бол ер нь энэ материалын үйлдвэрлэлийг ахиг хөгжүүлэх юмсан. Тэгээд орон говьт яттаа нэг ханийхан материалыг төрөвтө хийцүүлд өөртөө орон нутгаа үйлдвэрлэдэг болчвол орон нутгийн бүтээн байгуулалтанд дээрээс нь одоо энэ барилгын өртгө зардлыг бууруулах хугацаа хэмнэлтүүл нийлээ одоо бас эргэлт гарах юм бол гэж бодож байдаг. Та бүхний барьсан барилга одоо ипотекийн зээлд. Ер нь бол ипотекийн зээл манай барилга бүрэн амрагдсан. Бид бол энэ аймгийн арилжааны банкнуудтай бүх компаниудаар арилжааны банкнуудтай одоо гурвсан кредитээ явуудаг. Бид энэ барилга барьж байгаа хүмүүс ихний удаа бол одоо захиалагч, гүйцэтгэгч банк гурав хамтарсан гэрээ хийгээд тэгээд банкны зээлэнд чон байгуулаг манайх нэг өөрний банкны зээлэнд орж явж байгаа. Тэгээ барилга ашиглалтанд ордуулчихлаар хүмүүстэй нөгөө банкны зээл маань итгэн зээл болоод ингээ хөврэг авдаг ийм жормоор ажиллаад явсан. Энэ бол бас хүмүүсийг одоо ялангуяа мөнгө төгрөг багтай залуу гэр болдвол их л
орон сууцны хөдөлмөрийн маш их төхөн болж байгаа юм.